Сайн бацхан үзэгчдээ UBS Music Coachment Leads Talk Music нарын уран бүтээлийн хамтрал болсон цоо шинхэн нэвтрүүлгийг үзэгч та бүхэн яг одоо хүлээ авч үзэх гэж байна. Тэгэхээр хөгжмийн хаан гэгддэг төгөлдөр хур хөгжмийн тухай илүү зөв ойлгомжтой мэдээллийг та бүхэнд хүргэхийн тулд бид энэ хүн нэвтрүүлгийг бэлтгэсэн байгаа. Энэ нэвтрүүлгээр уг хөгжмөөр сурж байгаа сурагч, зааж байгаа багш, хөглөж байгаа мэрэгжилтэн, тоглож байгаа уран бүтээлч та бүхэнд энгийн сонирхолтой ярилцлагыг өрнүүлж та бүхэн сонирхолтой мэдээлэл хүргэх болно. Тэдний хаар төгөлдөр хур хөгжим гэж юу вэ гэдгийг та бүхэн бидэнтэй ирэх хагас цагийг хамт өнгөрүүлснээр олж мэдэх боломжтой. Тэгэд мөн улс орон хөгжихийн хэрээр эдийн засаг сонирхолтой шинэ бизнес төслүүд орж ирж байгаагийн хамгийн онцлогтой нь хөгжмийн салбарын бизнес байдаг. Тэгэхээр манай урд төрш болсон Хятад, Орос, Солонгос, Японоос ард иргэд мань хуваараа болон аль бизнесийн шугамар хөгжмүүд оруулж ирж байгаа. Хэрэв үзэгч та өөрийнхөө болон үр хөвгүүдийнхээ хөгжмийн боловсрал зориулж зөв дууралттай аль бизнесийн оригинал өөртөө таарч тохирсон төгөлдөр хуур хөгжмийг сонгох тухай бодож байгаа бол магадгүй энэ нэвтрүүлэг та бүхэнд багч гисэн туслах болов уу хэмээн найдаж байна. Ингээ та бүхнийг хаан хөгжмийн ертөнцөөр аялуулъя. Гэдэг. Би энэ хөгжмөжийн коллежид дөрөв төчлөлтөө мэрэгжлийн төгөлдөр хурыг зааж байгаа юм. Дуул нь хүчтэй юу, хүчгүй юу? Хүчгүй. Тэгээд дараачийн нот руу явах уу? Тийм болно. Тэгээд явах уу? Дуулах уу? Дуулах нь тийм ээ. Нот болгоны гол дуулаад яг дох. Ер нь Яваны хөгжмийн зэмшгийг хүн үзмчгээр одоо шинжлэх ухааны нотолсон байгаа шүү дээ. Хүний хоёр тарих ажилтдаг гэж байгаа тийм. Ганц төгөлдөр хуур биш. Ямар ч хамаагүй зэмсэг. А төгөлдөр хуур дээр бол ерөнхийдөө бид нарын одоо бүх юм уч ажиллаж эхэлж байгаа. Нүд ажиллана. Чих ажиллана, толгой ажиллана, хамгийн түрүүнд хүн толгоогоороо бүх юм өдөртөө ухраас тийм. Дараа нь хоёр гар ажиллаж байгаа. Тэгээд хоёр хөл ажиллаж байгаа. Тийм учраас одоо бүх үе мөч ажилтдаг, тэгээд бүх сэтгүү ажилтдаг учраас хүнийг одоо хөгжүүлэхэд айгүйх нөлөө үзүүлдэг гэж өөрөө боддог. А зарим хөгжим бол одоо хийл гэхэд өөртөө уянгалуулж болдог. Төгөлтөр хур дан зөвхөн товчлоор байдаг болохоор өөртөө дотоод сэтгэл айгүйх чухал байдаг. Тэгээд бас ер нь хөгжмнүүд хөгжмний гарч байгаа одоо өнгө бүх юм аягүй чухал гэдэг л да. Ер нь төгөлтөр хуурын ангид бид нар 6 наснаас нааж байгаа. Бараг 5 хагас нь л ирээч эцэгч шалгаруулад тэгээд бид нар хичээл хийгээл ерөнхийдөө бид нар шууд авдуултай хөгжтүүдийн харан явцын тэр хөгтийн хүлээж авч байгаа тогтоолт, хөгжмийн мэдрэмж ганц тэр одоо юу гэдэг тогтоолтоос гадна сэтгүүгээс гадна бид нар биеийг харна. Намайг Анужин гэдэг би 4 жил хөгжим бүжгийн коллежид суралцж байна. Хөгжим бүжгийн коллежид сурах надад айгүй таалагддаг. Тэгээ хөгжмийн өрөг тоон эднэрийг онлайн хичээл дээр заадаг. Тэгээ мэрэгжлийн хичээл дээр болохоор яаж аян гаргах тэгээд яаж хуруу гараа тавихыг зааж өгдөг. Оо сайн байна. Дараачийн 100 гар надлахын дуулаад манай хөгжимч бид нар нөө биеэрээ тоглодог учраас тэр хүний биений өсөлт гар нь ямар байна тий тохирж ийнө тохирохгүй зарим хүмүүсээ айгүй хаястай мөртлөө гарын тарахгүй хүмүүс гэж хамсалтай нь крешендо одоо буцаад зөөлөн хол боо тэмүүлээд аа одоо гоо явла урагшин ерэн сүүлийн үед бол манай сургуульд ямаха их ашигладаг болсон манай бол хөгжмийн концертын тахимд бол дандаа Ямахагийн том том роялууд байгаа. Роял гэдэг нь том том төгөлдөр хурууд. Тэд нар нь байж байгаа. Манай дүүрийн театр гэсэн хамгийн том роял нь бол Ямаха байж байгаа. Манай хөгжмөжин гэсэн хамгийн том одог хүүхдүүд бэлтж 1 жил бэлдсэн, 2 сар хилээд насан туртаа бэлдсэн одоо хөдөлмөрөө тэр одоо Ямахагийн роял дээр гарч хүн бүхэнд хуваалцаж байгаа. Аа зөв. Дараачийн баруунгаар одоо зүүнгаар бус төгөлдөр хураас ялгаа нь бол ямаахан өөрөө хийж байгаа хүмүүс нь их ярьж исэн, өөр би уншиж исэн, сонсч исэн. Бид нар хөгжмийн гаа илүү гоё зөөлөн дуулж байгаа мэт
дууруулахыг хичээсэн гэж байгаа. Ерөнхийдөө манай хөгжим бол гурван төрөлд хамаардаг. Цохиур хөгжим, даралт хөгжим, утсан хөгжим гэж байгаа. Цохиур хөгжим гэхээр л хүн бодвол ямар ч дуултай хүнд төсөөлөлтгүй шүү дээ, тийм юм юм цохоод байгаа учраас ерөнхийдөө цохиур хөгжим даваа бага учраас бид нар тэрийг нь илүү багсгаж, илүү дуулж байгаа тийм. Ерөнхийдөө төлтөр хуурис оос та нар л хийж шүү дээ, тийм цохиур гэдэг нь мэдэхгүй байгаа шүү дээ. Дулаад л сэтгэл уяраас л хөгжим дуурж байгаа. Тэрийг ингэж тоолож дуулуулахын тулд хүмүүс аягүйх юу шаардж байгаа одоо юу гэдэг юм бэ? Хөдөлмөр тэр аягийг гой гарахын тулд ямаха тэрийн илүү хэлбэр хүнд хүртэмжтэй болохын тулд одоо тэр механик нь илүү дуулах тал руу хийсэн баг. Тэгээ нөгөө акустик хөгжмийн стандарт байгаа нөгөө даралтынхан өндрийнхэн юу нь бол электрон хөгжмөнд аягүй намхан байдаг. Одоо ингээд харахад те электрон хөгжим иймэрхүү байна гэхэд хүнээс их хөдөлмөр шаардахгүй зүгээр ингээд дарчиж байгаа. Юм акустик хөгжмөнд бол хүнээс яасан ч гэсэн хөдөлмөр шаардна. Энэ өнгө гой авахын тулд хүн эхлээд бодно. Би чанга авъя, аяархан авъя, би хөнгөн авъя те гэж бодонгүй хүнээс эхлээд ингээд өдөртлөг ороод гарлуу очиос энэ бүдэ хийхэд акустик хөгжим хамаагүй дэр. Нэг цагаас хичээлдээ яваад 5 өнгөрөөж ирдэг. Тэгээ ерөнхийдөө эрдэмээ дуусчаад улцсан цагт нь тавтай өглөөгөр бас хичээлд явхаас өмнө тавтдаг. Тэгээ апаас сахсан бүтэн сайн цагаараа тавтдаг. Испан дусан Чайковскийгийн нэрмжэд конкурсанд ороод 3 дугаар байжсэн. Гадаад явж сураад алтартай төгөлтөр хуурч болохыг хүсч мөрөөддөг. Жил төгөлтөр ураар Монгол Улсын гавиатагчдын профессор Чэ Тонглог өгш удирдлагын дор суралцж байна. Төгөлтөр ураар хаан хөгжим гэдгээрээ ер нь дэлхийд даяар алдартай. Тэгээд бусад хөгжим гэсэн төгөлтөр хурггүй бол бусад хөгжмийг одоо зөвлөлшгүй. Авиас чадвараас гадна гол нь хөдөлмөр. Хөдөлмөр тэгээд ер нь бол урлын хүмүүс амирх олон цагийн хөдөлмөр яаж ийж нөгөө давн тулж энэ чинь айгүй хэцүүртэй. Тийм болохоор олон цаг давтаж хөдөлмөрлж ийж тэгээд бас өөрийн гэсэн ертөнцтэй ах хэрэгтэй л дээ. Хөгжмөндөө дуртай байлаа гээд өөрийн гэсэн ертөнцгүй одоо ялангуяа хөгжмчин бол бид нэр бол өөрсдөөг бол 6 дахь мэдрэх хөөгөрөө ингэж хөгжүүлж ингэж явж нөгөө нэг жоохон бахта манай автоорт ажилладаг гэсэн болохоор тэгээ нөгөө төгөлтөр урт явбал баг ингээд яа дөрийн чатрын тайзан дээр гарч тоглож үзэх юмсан гэлэмэрх боддог гэсэн баггүй. Тэгээд 2000 онд лээ 10-11 онд Монгол зохиогдсон чулууны конкурсанд баригдлаад тэгээд
дүрэн чатрын тайзан дээр тоглолцсон анх одоо. Тэгээд амар том тайзан дээр амар олон хүмүүсийн өмнө тэгээд амар том төгтлөр орон дээр тоглоно гэдэг бол мөхөр гоё. Чайковский нэрэмжит өсвөрийн өгчөмчтэй оролдоонд дэлхийн одоо өсвөрийн айгуу том маш том конкурс байдаг. Тэрэнд оролцоод Чайковский школд суралцах урилга авчихсан. Манай багш нар яг ижлхэн Орос школоор суралцаж ирсэн. Мөн хөгжим нь яг манай Монголынхтай ижлхэн ер нь Yamaha-чин дэлхийн брэнд шүү дээ. Тэгээд Оросод ч гэсэн бид нар Yamaha дээр хичээллэж ирсэн. Төлдрөөр ажилладаг. Энэ хөгжмөжийн коллежийн ус төлдрөөрч мэрэгчлэр төгссөн. 12 жилийн төгсснөөс хойш ажиллаж байна. Миний мэрэгчл бол анх эзэмсэн мэрэгчл нь бол төлдрөөрч. Тэгээд тэрнийхээ дараа төлдрөөрийн хөглөөч гэж мэрэгчлэг эзэмсэн. Төлдрөөр хөгжим маань 220-аас 230 уцтай байдаг. Ямар загвартай хөгжмөс шалтгаалаад хамгийн багтаа 220 уцтай ийм хөгжим зэмсэг байдаг. Хамгийн нэгдүгээр хөгжим хөглөөч ямар өнгийг хөглөдөг вэ гэхдээ нэгдүгээр октавын ля гэд энэ дуурч байгаа өнгийг бол хөглөдөг байгаа. Нэгдүгээр октавын ля нот. Энэ ля нотны утас нь секундэд 440 удаа ингээи хоёр тишээгээ савж байгаа. Яг секундэд 440 удаа савснаар бол нэгдүгээр октавын ля нот дуурдаг. Энэ 440 удаа савж юу яг энэ 440 герцэн дугуурлт дуурч ийн үгүй юу гэдгийг шалгадаг гол багаж маань бол энэ камертон гэж нэрлэгддэг энэ багаж байгаа. Энэ механик акустик энэ ямар ч юм цахилгааны оролцоогүйгээр ажилтдаг зүйл гэдэг чинь өөрөө болох тэр яг тухайн тэр гол дууг бий болгож байгаа материалын чанар тэрний одоо нарийн тооцоо тэрний хийц ямар байхаас цэвэр дугуурлтанд 100% маш их шалтгаалдаг. Энэ камертон бол өөрийнх нь энэ хэлбэлцлийн тоо өөрчлөгддгүү тэгээд энд зөөлх юмуд ингээд цохиж чихэндээ барай сонсоход бол энэ хоёр талынх нь энэ салаа нь хоёр тишээг ингээд 440 удаа чичирч идэг байгаа. Энийний тоо ерөөсөө өөрчлөгддгүү тоо нь өөрчлөгддгүү болох теэр бүдүүн нарийн болж өөрчлөгддгүү тийм тогтмол дугуултыг гаргаж идэг хамгийн гол багж байгаа. Тэгээд Yamaha Academy-д бол Японы Yamaha Academy-д бол хичээл онлайн хичээл ороод практик хичээл ороод тэрний дундуур бол үйл төртөө явж танилцдаг тийм хичээл байдаг. Тэр хичээл дээр яг төгөлдөр уурын гол эд анги болох гол одоо хамгийн гол чанар нь орч идэг, дууралт нь орч идэг эд ангиудыг хэрхэн үйлдвэрлэдэг талаар бүх дамжлагуудаар ингэж явуулж үзүүлж тайлбарладаг. Монгол бол хит хуурайшилтай орны таонд ордог учраас супер хуурай, супер драйв буюу тэр нөхцөлд зориулсан хатагдсан тийм хөгжмийг бол Монгол руу явуулж идэг. Хөгжмийн хөгний хамгийн гол зүйл нь бол одоо та бидний энэ харж байгаа миний энэ төгөлдрүүрийн хөглөгөөний төлхөр гэж нэрлдэг энэ багжаар ийшээ хийгээд бол энийг наашин цашаа ингээд эргүүлж байгаа. Энэ нь бол гитар дээр бол чихэн гэсэн үг. Энэ одоо чихэн бол юун дээр байрч идэг вэ гэхдээ энэ ийм ширмэн дээр байдаг. Энэ ширмэн нэг 5 орчим миллиметр ширмэн байдаг. Тэгээ энэний доотлолд бол пин блок гэдэг ийм мод байдаг. Ийм ширхгийг нь зөрүүлээд наацсан ийм олон давхрахтай одоо манхны ойлголтоор бол одоо тийм фанер бүтцтэй тийм флайвуд гэдэг тийм ингээд ширхгийн зөрүүлээд наацсан мод байдаг. Үйлдвэрт энийг яаж хийдэг вэ гэхдээ
Модыг нь энэ доороос нь одоо энэ том болтуудаар ингэж боонгуутай дээрээс нь зүгээр юм CNC контроллер юм өрмийн машин байдаг. Тим өрмийн машинаар ингээд модыг нь цоолоод өгчтэй. Тэгээд цоолтсон модон дээрээ өрмөдөд нүх гаргацсан модон дээрээ энэ чихнүүдийг бол зүгээр ингэж цохиц суулгадаг. Цохиц суулгаад цохиц суулгасны дараа бол энэ мод нь өөрийнх нь чадвахаар энэ юг одоо чихийг бол ингэж өөрийнх нь чадвахаар ингэж зууж идэг. Тэрнээсээ доор нь ингэж дахиж чангалж боодог болт ч юм уу ямар нэг юм байдаг. Хуурай нөхцөлд энэ доотлих нь пин блок гэдэг энэ мод нь хуурай нөхцөлд бол энэ нүхээ ингэж тэлэх магадлал байдаг. Тэгүн гот Ямаха Монголд зориулаад тэр супер хуурай орчинд нь зориулаад энийг ямар ч хуурай нөхцөлд байсан тэлхэргүй байдлаар их сайн чанартай модор сайн хатаач өгсөн байдаг. Тийм болохоор Ямаха төгөлдрөөр их олон жилийн хугацаанд энэ пин блок гэдэг энэ чихээ барьж идэг, чихэн золттой байдаг, энэ доор байдаг модны нүхнүүд нь ингэж тэлж томрохгүйгээр их тийм олон жил бол болох чадвартай байдаг. 20 жилийн өмнө дэлхийд төр 6 газар үйлдвэрлэдэг байсан Ямахаг. Одоо болохоор Ямахаг Японд, тэгээд Индонезид, тэгээд Хятадд үйлдвэр байдаг. Тэгээд Японы үйлдвэр бол яг их үйлдвэр гэж нэрлэгддэг, mother factory гэж нэрлэгддэг тийм гол үйлдвэр нь байдаг. Тэгээд үйлдвэр актем хоёр яг нэг газар байдаг нь бол угаасаа айгүй учиртай. Ягд гэвэл энэ төгөлдөр хуурт хөглөх болон босад цэсэр үйлчлэгээ бүх юмыг одоо яг мэрэгжлийн төвшөнд хийхийн тулд үйлдвэрлэлийн процесс төр өгчм яаж үйлдвэрлэдэг вэ? Яаж тэр ид анги тал партууд нь хийгддэг вэ гэдгийг бол заавал мэдчих шаардлагатай. Төгөлдөр хуурын маань яг тоглогддог гэдэг анги буюу одоо энэ цагаан хар даралтын дээр ингээд тоглоход цаанаа бол ийм зүйл байдаг. Энийг бол манайхан болон орсууд бол энийг механик гэж нэрлэдэг. Англи дээр болох тэр энийг экшн гэж нэрлэдэг. Энэ бол төгөлдөр хуурын маань одоо гол тоглогддог дотор нь дотоод ийдэг гэх юм хэмэ да. За 88 даралттай байдаг. 88 даралт болгон нэг ийм алхах байдаг. Энийг бол одоо хамар буюу яг л алхал гэж нэрлэдэг. Тэгээд энэ алхан дээр ингээд нэг нотон дээр 3 утас байдаг буюу ингээд утасных нь мөр нь бол гардаг. Энийг бол stream mark гэж нэрлэдэг. Энэ бол төгөлдөр хуурын одоо чанарыг илэрхийлдэг бас хамгийн гол эдэнг гэж үзэж болно. Протек компани одоо хөгжим бүжгийн коллеж боловсрол шинжилгээ ухааны яам хамтраад бид нэг төсөл хэрэгжүүлсэн. Тэр төсөл нь ямар төсөл байсан бэ гэх юм бол Монголд мэрэгжлийн төгөлдрүүрийн хөгжлөчийг бэлтгэх тийм төсөл байсан. Тэгэхэд мэрэгжлийн төгөлдрүүрийн хөгжлөчийг бэлтгэхийн тулд эхлээд нь төгөлдрүүрийн хөгжлөний яг тийм мэрэгжлийн багшийг бэлтгэх хэрэгтэй. Яг мэрэгжлийн мөглөчийг бий болгох хэрэгтэй гэж шийдвэрлээд тэгээд шинжилгээ боловсрол шинжилгээ ухааны яам протек компани хөгжим бүжгийн коллеж нийллээд төслөө хэрэгжүүлээд Тайваны Ямахагийн төгөлдрүүрийн техникийн хамт эхлээд явж суралцсан. Тэрэнд явж суралцахын юм нь бол Ямахагийн Японы Ямахагийн академи одоо senior technician гэдэг ахлах техникч Кихико Шиндо гэж багш байдаг. Маш туршлагатай хүн байдаг. Тэр хүн Монголд ирээд шалгалт аваад тэгээ за энэ хүн бол юунд тэр сургуульд яваад суралцаж болох юм байна гэж үзээд хоёр хүн сонгогдсон. Нэг нь болох тэр би нэг нь болох тэр мөнх цолбоо гэд одоо надтай хамт ажиллаж байгаа залуу бид хоёр сонгогдоод тэгээд эхлээд нь Тайваны Ямахагийн төгөлдрөөр техник актанд явж суралцаад ирсэн. Төгөлдөр хуурын энэ 220 утас 220-аа нэг дунджаар нэг 80-аас 90 кг-ийн жинтэйгээр татчихэд гэсэн. Энэ утсыг ингээд дараад үсэх юм бол дарагдахгүй их хатуу таталттай байгаа. Энэний таталтын жинг тооцоод үсэхдэр нэг бүх утас нэг 80-аас 90 орчим кг-аар татчихэд. Тэгээд тооцоод үсэхдэр нийтдээ 220 утас маань нэг 18-аас 20 тонны жинтэйгээр татчихэд. Тэгвэл энэ 20 тонны жинтэй таталтыг энэ метал фрейм гэж нэрлдэг одоо энэ ширмэн одоо энэ арг маань энийг ингэж одоо 20 тонны жинг ингэж хооронд нь ойртуулахгүйгээр ингэж таталтыг нь даач чадчихдаг юм ширмэн бүтцтэй байдаг. Дийлэнх хүмүүс бол дийлэнх хөгжимчд утаснаасаа тэр дууралт гарч ингэж
ерөнхийдөө бол ойлголттай байдаг. Яг нарийн ингээд үйлдвэрлэл одоо энэ хөгжмийн урлалыг ингээд үзээд ирэх дээр уцснаас ихээсээ илүү тэр цар буюу модон тэр царнаас бүр хамгийн их дууралтан шалтгаалж байдаг. Тэр цар нь бол Ямахагийн үйлдвэрт бол тэр модоо гурван түвшинд ингээд үйлдвэрлж яадаг ангилж үйлдвэрлэдэг. Нэгдүгээрт нь болох тэр нормал, тэгээд хуурай, тэгээд супер хуурай. Нормал, драй, супер драй гэсэн гурван түвшинд үйлдвэрлэдэг. Аль улсад хэрэглэх гэж байна вэ гэдгээсээ аль улсад нийлүүлэх вэ гэдгээ тодорхойлоод тэр улстай зориулсан тэр хаталтыг хийж явуулж байдаг. Ямаха болох тэр Монголд бол тэр супер драй буюу хамгийн онцгой тийм хуурай нөхцөлд зориулсан модны хаталттай, тийм цартай, тийм төвлөр ууруудыг бол Монголд нийлүүлдэг. Олуусын Ямаха одоо дэлхийн Ямаха маань бол өөрөө Японд төвтэй тийм нэлттэй компани байдаг. Дэлхийн бүх баг бүх улс бүх тэвэр борлуулалтын сүлжээтэй, өөрсдийн дэлгүүртэй, өөрсдийн маш олон мэрэгчлэлтэнтэй тийм том нэсэр компани байдаг. Тэгэхээр Японы Ямахагийн дэргэд, Японы Ямахагийн үйлдвэрийн дэргэд бол Ямаха Piano Technical Academy гэдэг Ямахагийн төгөлдөрөөр техникийн академи гэж бол академи байдаг. Тэгээд Тайванд бас Тайваны Ямахагийн төгөлдөрөөр техникийн академи гэдэг дэлхийд дээр ийм хоёр академи сургууль байдаг. Ямаха хөгжим Монголын урлагт ийхүү нөлөөг үзүүлсэн байна. Магадгүй яг одоо үзэгч таны гэрт ч ихсэн Ямаха төвлөрд хур байгаа хаа гэдэгт итгэлтэй. Ингээд туршлагатай төвлөрд хуурч бай, шинхэн суралцагч бай, ямар нэгэн тодорхой мэдээлгүүгээр дэлгүүр явж хөгжмийн зэмсгээ сонгоно гэдэг бол асуудалтай байсан бол манай нэвтрүүлэг та бүхэн тусалж чадсан баха хэмээн найдаж байна. Хөгжмийн зэмсгээ сонгохдоо хөг, механизм, даралтаас нь гадна тухайн брендийн үүсэл хөгжил, имижийг, түүхийг нь бас сонирхож үзээсэй хэмээн сануулхыг хүссэн байгаа. Ингээд UBS Music, Total Music нарыг хамтарсан нэгэн нэвтрүүлэг ингээд өндөрлөж байна. Магадгүй дараагийн дугаараар өөр нэгэн хөгжмийн зэмсгийг сонирхолтойгоор дэлгэрэнгүйгээр танилцуулах болно. Түр аяртай үзэгчтэй.